Нар мандаж ийнхүү Жавагийн нэг өдөр эхэллээ. Жавагийн өдөр бүр өнгөлөг, өөр адал явдлаар дүүрэн. Сайн уу? Өнөөдөр Жава юу хийх гэж байна? Өнөөдөр хаашаа явах гэж байна даа? Би өнөөдөр ферм явна. Зугаатай байгаарай. Баярлалаа. Би өнөөдөр тугад найзтай уулзахаар явж байна. Та нар туглаа. Маа. Тугад найз яаж дуугарсан бэ? Сонсогдохгүй байна. Дахиад хэлээрэй. Зөв байна. Сайн суугаарай. Маа. Цаашаа явцгаая. Жава одоо хаачих гэж байгаа юм бол? Нэгтийхээ найзтай уулзахаар явж байна. Сайн уу? Тэгтэйхээ. Тэгтэйхээ найз яаж дуугарсан бэ? Чи тэгтэн үү? Зөв байна. Баяртай. Дараагийн найзтай уулзахаар явцгаая. Жава одоо хаачих гэж байгаа юм бол? Би гахай найзтай уулзахаар явж байна. Сайн уу, гахай? Сая гахай найз яаж дуугарсан бэ? Нэрээ юу? Зөв байна. Баяртай. Дараагийн найзтай уулзахаар явцгаая. Жава одоо хаачих гэж байгаа юм бол? Би хураг найзтай уулзахаар явж байна. Сайн уу, хургаа? Нэ. Сая хураг найз яаж дуугарсан бэ? Сонсогдохгүй байна. Дахиад хэлээрэй. Зөв байна. Сайн суугаарай. Нэ. Ийнхүү Жавагийн фермийн найзуудтайгаа өнгөрүүлсэн нэг өдөр дууслаа. Өнөөдөр их юм үзэж сурлаа. Жавадаа баярлалаа. Сайхан амраарай. Бүгдээрээ төгсөв. Дараагийн ангаар уулзъя.